Зохиолч Саярхын Пөрөвсрөн. Захиас өгүүлэг. Ногоонд цадсан янгрын тэгшиг тэхэг алхсан паалгар хөхөөр өглөөний нарнаас уртан босоод хав ордон харуулцтай бор толгодын аль нэгний оройд гарч тухтайхан завилж суугаад 408 зохист хараа тавин дурандд суудаг зантай билээ. Нутаг усандан хар хэмээн золлогдсон бадарчин эцэг буурал сумья гэж зэгэл үстэй төгөлгөр хөхөвгөн өөрийн эцгээсийн өвлсөн эрдэж занган үр ганцтан өв болгон үлдээсэн болохоор эрлийн хүмүүс тэднийхээр буумхай. Манай хэдэн адуу үзэгдүүхөө сураг тавиад ч төлөг үйлгээд ч олддоггүй гэж яриад горитын харахад нь за та гэрээс гарч гэж залдахгүй болохоор би ч юу л харав гэж дэхэ. Төл дээр өглөөгөр тэр анзаана хэдэн адуу усуугаад хоошоон гарч харагдсан шүү гэж эрлийн үзүүрийг эвхэж өгнө. Малдан гамгүй нэгэн боовол эхлэх хямсгар янзтай харж одоо энэ тамгын очарсан биш үү? Буруу талаас нь босхомха хоёр шаргамортой хэдэн адуу харагдсан. Унсан морныхон толгойроо дашуурдаг Монгол алдсан монд хэм бол хэмээн гайхаж байлаа гэж хэлээд улаан нүрийн шал болно. 30 гаруй жил уулын хэр усны төлөө ширтэж ургах наран өнийн толгой даган гулбалдсан буудал дурандд суудаг хар бадарч өнөөдөр ч гэсэн өвсөн шүүдэр туучин алгасаар хэн зовоотой жаахан бор толгой дээр гарч хол ойрыг дурандав. Чанцлын уян дээр эмээлтэй бормор хонсон байна. Гэт нуунсан морин чөдөрлөө тавьчихад яадаг цусв гэж өглөн дахин дурандан хард сууснаа халдаг жамаагийн яндан цагаамар шивдэ. Азраггүй адуунд чон эрлэхүү аавгүй айлд хон зэрлэхүү гихчээр ихэд юм. Нэг насаран хөг зүсэн борлон шиг хусуур сойцтой салбан авч даагны сүүл боож ухиллав харсангүй. Орос цэргийн янгад огсон чөдрийн ганц морин өдөр нь давчиж шөнөн дүүжилж хонсоор зунжин талхиж нэг насыг барлаа. Унсан морин хайрлахгүй хүн бусдыг хайрлах уу хэмээн ундууцсан суужгаад дахиад л дурандлаа. За тоодон бань дэгдээд гараад ирлээ. Айлууд босхоос өмнө мордох нэ. Чанцлал олны үгнээс хайж байгаа хэрэг биз. Нойлог хангайн хөрөн бүргэж шиг химэр тайрын гал манж явсан бүсгүй юмсан та. Хойлоггүй юм аргнуулаад байна та. Тийм сайхан эрийн ангирт эрхэлж явсан бүсгүйг хурганы засаа шиг давжаа банд хийдими гэжигтгэс цааш юу л бацаага иждэ хэмээн голонгүй бодоод хүлээлэг мушилсан өөр зүгтээ дурандлаа. Омботой мойлон хүрэн бох гол өксөө дурамжэвн төл сэтггүй мэн сайхан дэмсэн. Одоо ч цээжэн дахан баянсан байна лээ. Худалдаж аваад махан дөгчхвөл пүүний нуруу хотолцтолог гიშгэнд хэмээн шивнээд тамхи асаалаа. Нар илэгдэн мөлгсөн шаргал дэвсэг рүү хараа тавин дурандаж хэсэг суулаа. Тохон маань сайлын хідэн гунжаан хурааж явна. Унчин өрсөн өсөх гэж өдөрчил яваа ирэх хүндэ. Чанцалтай ойртуулчихвал дэм болоод л явчихна та. Угаасаа нунж дорой хүн бүсгүй хүнд ойртож чадахгүй л байх та. Хэмээн бодсоор бослоо. Шүүдрийн ус шүхэрлэж хонсон хөх ногооны уняар туучин морин зэрэглээ хатирч хол орын гэрэл сүүдэр холдож ойртон харагдана. Чанцлын нөхөр сул хэр хочод баян мөнхөө яг одоо үний сагаа сууж байгаа дохом хочод насан хөө хар бадарч горов ард өвөнгийн мор шоронд ноолдож өссөн үе чадсуутан байв.
Хэлэм хурц өгөөрэ шарууг болохоор үеийн хоёр нөхөртөө нэр хоч өгөөд инээлдэж явсан залуу насан бодсуусан бадарч ургах наран тавирж уул алдлан суняагаад бослоо. Армийн 3 жилиг дорны говьд хэл манаж хаасан нэг нутгийн 3 эр үе зайгүй ирэхэж ирсэн ч үхэл хэмээх хүний амьдралын алаг тавилан тэр 3-ыг тойрсонгүй. Тулгын чулуу шиг туждан хамт явах юмсан хэмээн салхи харигтал дуулдж явсан андуудаас өнөөдөр сул хээрийн суудлыг зүгээрч сайн нөхрөн дурсахын бодонд нөгөө хоёр нь төрч яваажээ. Галбын 3 говь өрн дорны отряд заставуудаас шилэгдэж уралдсан мянга зэрэгээс хол тасархай төрүүлж ирээд солин хэрийн заставын сул хэр хэмээн алдарсан баян мөнх нөгөө хоёроос эр бияраа илүү овсгоо самбаа онцгой байлаа. Хүний сайн нь төрүүлээд явчихдаг хорвоо юм да хэмээн бодсоор гаднаа ирээд хүйтэн усаар хүзүү толгоогон угаалаа. Алсын алс аниргын чанд руу утсан эрхэм мандынхан бэлэвсэн гэргийг халдгаж ямаа хэмээх цөмсөн борхцоо шиг жаал илгвэр чонсон гэдгийг олж мэдсэн дэн уурсавч. За чамд бусдын амьдрал ямар хамаа байна гэж өөрийгөө зэмлэж байлаа. Гэтэл анд минь миний бор хүүхэн тусдын болж харж хандаж угаарай гэж захиж асан сул хэрийнхэн өмнө уучлашгүй гэм хийсэн мэт харуулсал сэтгэл зүрхийн мэрээд байлаа. Удаан сууж төвчлгүй морин эмэлээд мордсон хар бадарчийг 3 хүүхэдтэйг зэлэн дээрэн тоссон тохом насаа. За, онжин морилохоор бороо ордог доо. Хормой сарамдган бүтээж хатсан арган төвд. Хусрахыг бороонд гал алдаж мэднэ. Хэмээн энийх зуур сайлан хитэн үхрэм бэлчээгээд ховнтой сүгэн барьсаар гэр өдөн алхлаа. За та хэд минь мэд цусаж байна уу хөө? Сонгорын цоор шиг жаахан хөвөөд байсан сунай төлөөсчээ гэж хэлээд хөвгүүдийн толгойг элбэлээ. Та яах вэ? Уйлдж ноолорч өсөж ил байна. Хэдэн малын буйнд харанга даачгүй шиг өдөр хоногийг л барж байна да. Гэж ирсэн тохом насаа цааиглан барьлаа. Өдийн хагас хуучилд суусан хар бадарч тохом андынхан аягалсан архийг балгаад өвгөн минь чи цаа чанцалдан нэмэр болж айлсаж нутгал халдгаж ямаа мэтийн тахлаанууд номгочлоод байдаг болтой юм. Ярин та хоёр галголомтоо нийдүүлж данг саван эжилсүүл сул хэрийн сүнс баярлах болно. Чанцлын охин яах вэ? Чамд дараа болохгүй. Танаа 3 нийлж 4 хүүхэдтэй өнөрөөдхөн амьд зоохгүй юу? Гэж хэлээд нэрмэд халамтсан хардсан оноож ядан ширтлээ. Тэр дэмээх. Манай 3 тарихгүй монднооч. Хүний ганцыг нийлээ шоглчихно. Харин чамд нэг зүйл хэлье гэж тултраатан хэлээд зогсоолов. Чанцал хөөхөн дээр халдгаж ямаа сарж иван үнэн бол чинэл бороо. Надаас илүү чи түн нэмэр болох хүн шүү. Миний моталига чанд минь чамд их итгэж явсан юм да. Хар бадарчтан ханиан загсан. Манай цул арын сэтгэл нь сүүн цагаан бэлээ. Ганц охины минь хадамд гарах үед ерөөлийн хадагта хангахайд суух эрийн сан эрэм мөн гэж хэлж байлаа. Тэгээд чамд хараас чин чаргууцалдах татлаа түлхээ байх биш гэд манан танивдэр ширтэж байлаа. Тохом насагийн хаас нар хэвэлгээд мордсон бадарч гэрээсэн баялан тойрч давхсаар чанцал бүсгийн гадна ирлээ. Газар цавчлан эргэцэх ухаан хонгор морины жолоог хантаарад хэц татсан уян дуйчхад гуйвсаар гэрийн үүдэн дэрхэд зэлэн дээрээс яран ирсэн чанцал сугдан авч гэртэн оруулаад "Үгүй эн чин айл хэстгүй арх бодгүй хар багийн маань хаана ингэтлэн ууж найрлаа вэ?" гэд баруун хоймортон суулгалаа. Бэ чамтай уулзахаар зорж ирлээ хөө гэж хэлээд сөмисэн харцаар удаан ширтсэн хар бадарч намхан ширээ дэрлэн унтаад өглөө. Төрүүчийн одод гялалзах үдшийн цагаан гэгэнд
Охинон хөдөлсөн чансал уян дээр эргэцэх хар бадарчийн морийг аргамжиж хаад халтар аргал хормойлон харж явахтаа сэтгэл нь зуны шөнийн тэнгэр шиг амгалан байлаа.